Сайн уу? Одоо YouTube дээр яаж бичлэг тавих аргыг зааж өгөх гэж байна. За одоо энэ Play Store Play андуураад хэлчихлээ. Одоо энэ хайх дээрээ дараад одоо энэ Mobizen гэж бичээд одоо нөгөө татах бичиг байдаг. Одоо энийг нь би татсан юм чинь дээ. За одоо энэ доор нь энэ бичлэгийг үзэж байгаа сурчиж болно. За тэгээд энэ аргаар тавихгүй гэвэл өөр аргаар тавьж болно. Одоо тэгээд энэ бичлэгийг YouTube, за хийсэн бичлэгнүүдээ YouTube дээр тавьчих болно. За энэ YouTube маань биш. За одоо энэ дээр саяны дээр байсан бичиг дээр нь дараад, за юу ч гэсэн заагаад одоо яг энэ голынх дээр нь дараад, хүй. За энэ байна. Одоо энэ дээр нь дараад яг энэ дээр тэгээд дараад одоо ямар нэгэн бичлэгнүүд ингээд янз бүрийн бичлэгнүүд. Одоо эндээс нэг бичлэгийг сонгоод авах. Одоо тэгээ энд нь нөгөө гадна хардаг нөгөө үгнүүдийг бичээд монгол хэлнэ. Одоо тэгээд биччихээд мэдээлэл хэсэгт нь бас юм бичнэ. За мэдээлэл хэсэг нь энэ. Одоо тэгээ энэ next гэдэг дээр нь дараад тэгээд энэ дээр нь дарах юм бол бичлэг чинь тэр цаана уншдаг байгаа. За энд нь энийг хүүхэд хийсэн, энийг хүүхэд хийгээгүй гээд хоёр юм байна. За одоо буцаагаад гарчиж болно. За одоо энийг янзлах арга. Одоо энэ KineMaster гэдэг юмыг татсан байх хэрэгтэй. Одоо энэ юм ингээ уншиж байдаг. Одоо тэгээд энэ нэг шар юм дээр нь дараад одоо энэ дээр ингээд талбайгаа сонгоно. Instagram-ын хэлбэр байна, YouTube-ийн хэлбэр байна, тэр янз бүрийн бичлэг, Instagram энэ за мэдэхгүй. За next дээр нь дараад за одоо бичлэгээ сонгож авна. За энэ бичлэгийг сонгоод авъя. Одоо энэ бичлэгийг энэ бичлэгэн дээр нь одоо юм бичиж болно. Хан гээд биччихье. Одоо энэ ингээд өнгөнүүдээ сонгоно. Ингээд энэ хүртэл энийг ингэж болно. Эсвэл энийг ч гэсэн ингэж болно. За одоо энийг удаашруулж хурдасгаж бас болдог. За шууд энэ дээр нь дардаг. За шууд энэ дээр бичлэгэн дээр дараад л. За одоо хурдасгая гэвэл ингээд одоо айгуу хурдан. Одоо энийг удаашруулъя гэвэл одоо ингээд цаана байгаа юу. Одоо энэ дээр нь дараад айгуу удаан. Одоо энэ За одоо энэ одоо энийг буцаагаад тавья гэвэл одоо энэ дээр бас сонгоно. Одоо нэг дээр нь тавьчвал яг одоо хэвээ. Одоо тэгээд энэ дээр нь ингээ янз бүрийн юм авчих. Одоо энэ дээр ингээ юм зурж байна. За дугуйлж бөмбөг бөмбөр. Одоо тэгээд энэ хоёроороо дуулахгүй. За одоо тэгээ энэ дугуйлсан. За тэгээд одоо энэ ингээд дуусчихж байгаа юм. Одоо энд нь ингээд янз бүрийн юм дэр нь байна. Тэгээд одоо энэ дээрээ дараад одоо яг энэ дээрээ дараад дуу хоолойгоо бичээд авчдаг. Эхлэх гээд энэ дээр нь дарчдаг. За одоо тэгээд энийг хадгалмаар бол энэ дээр нь дараад за ингээд гарчингууд ингээ харагдаад байдаг. Одоо энэ дээр дараад одоо яг энэ дээр дараад ингэж юм ингээд одоо энэ бичиг дээр нь дараад тэгээд л хадгалцдаг. Тэр нь ингээ уншдаг. За одоо энэ дээрээ дараад гарч болно. За KineMaster маань.. За, одоо өөр нэг энэ бичлэг. За, ийм. За, одоо энэ бичлэгээ бас өөр өөр болгож болно. Одоо яг энэ хэсэг. За, хамгийн дээр байгаа дээр нь дараад одоо яг энийг дарж болно. Энэ нь айгүй гоё. Энэ ингэвэл дээрэс нь гоё однууд унадаг. За, одоо тэгээ энийгээ дахиад нөгөө талыг хийвэл бүр ингэж эхэлдэг. Одоо эхлэх нь. Одоо тэгээд төгсөх мөгсөх нь бүр аймар гоё. Тэгээ шууд хөшиг нь айгүй гоё харагддаг. Тэгээд одоо энийг энэ дээр нь доод талын энэ дээр нь энэ тал дээр нь дарвал ингээд за одоо ингээд янз бүрээр нь ингээд дарчиж болно. За, баяртай, дараагийн бичлэгээр.